Тэгээ энэ дээр яг зүгээр хэлц хэсэг шийдэгдээд ажлын хэсэг байгуулагдаад явсны дараа бол тодорхой саяны гишүүдийн хэлсэн асуудлууд ажлын хэсэгтэр яригадаад ингээд явах байх гэж бодож байна. Энэ нийслэлийн эдийн засгийн тусгай бүс гэж тусгай бүс байгуулахаар орж ирж байгаа. Тэр тусгай бүс дотор жишээлхэд энэ агаарын хөлгийн засвар үйлчилгээ огцролт гэж орж ирж байгаа юм л да. Тэгээ энэ агаарын хөлгийн засвар үйлчилгээ огцролт гэдэг манай улс ч одоо хэдэн онгоцтой билээ. За шинэ нисэх онгоцны буудал гэдэг тусдаа Aerocity гэдэг ингээд шинэ дагуулах утга үүсэх шийдвэр гарцсан. Тэгээ энийг энэ одоо нөгөө нэг буян тухай гэдэг нисэх онгоцныхоо буудлыг тусгай бүс байгуулад ингээд явуулах маягийн юм болох гээд байна уу? Ер нь нийслэл хотоо ингэж тэлэх саяны гишүүдийн яриад байгаа төвлөрлийг сааруулах энэ чиглэл рүүгээ явахгүй бол ингээд нэг салбар яамдын лоббинууд орж ирээд өөр өөрийнхөө одоо байгаа юмнуудаа нэг байшин сав хашаа хороогоо яг ингээд үхширтэл нь ингэж барьж энэ засаг даргын одоо юуруу өгөхгүй харьяаруу шилжүүлэхгүй за манай яамных энэ ерөөсөө манай яамд хэрэгтэйгээ ингээд нэг өөрснөө тийм шинэ боломжууд нэгдээд байгаа тэрийг харахгүй ингээд нэг явдаг энэ байдлаа болимоор байгаа юм л та. Одоо энэ Улаанбаатар хотын тэг дундуур нь хуваагаад ингээд хитгэн гүүрэн дээр ингээд ачаал өгдөг энэ төмөр замын асуудал байна. Богдхан төмөр зам байгуулах шийдвэр гарцаа одоо ингээд ажил нь эхлэх гэж байгаа гэж ойлгож байгаа. Тэгвэл энэ Улаанбаатар хотоос энэ яг тэг дундуур нь хуваагаад төгжрлийн гол түлхүүр болоод байгаа энэ төмөр замынхаа асуудлыг гаргах асуудлыг шийдэх хэрэгтэй. Энэ боловсролын ерөнхий хууль одоо засгийн газраас орж ирсэн. Боловсролын ерөнхий хуульд аймаг нийслэлийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн урсгал зардал, ашиглалт одоо бүх зардал засвар, тоног төхөөрөмжийн асуудлууд засаг нийслэлийн засаг даргын одоо мэдэлд ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо бас энэ хуулийнхаа юмд нийцэж гэнэ үү? Танаа энэ хуульд орж ирсэн сангийн зарцуулалт ашиглалт гэсэн юм дотор бол байхгүй байгаа. Боловсрол эрүүл мэндийн асуудал. Тэгэхээр тусдаа санхүүжилт нь яг энэ засаг даргаийнхаа юмд орж явж гэнэ үгүй юу гэд энэ засгийн газраас өргөн барьж байгаа энэ хуулиудынхаа уялдаа холбоог энэ шинээр өргөн барьсан эрх зүйн байдлынхаа тухайн хуультай хэр нийцүүлсэн яг ингээ хууль батлагдаад явхад энэ ялангуяа нийгмийн үйлчилгээний дэд бүтцийн ажлууд ямар нэг саад гацаагүйгээр л явхаар шийдэхгүй бол ингээ эрх зүйн байдлын тухайн хууль батлагдсан гэд хамаг юм засаг даргын толгойн дээр нийслэлийн захирагчийн тоо за энэ дэмжсэн дэмжээгөө гурвуулах шүү үг хэлж байгаа асуулт учраас нэмэлт юм.